За, сайн байцгаана уу? МЗ 303 дугаар ангийн оюутнуудын бие даалт борыг хэрхэн таних вэ гэдэг лабораторийн туршилтын аргыг одоо үзүүлэх гэж байна. За, борын хүчил дээр спирт нэмж борын эфир үүсгэн, борын эфир дээрээ галын дөл өгснөөр ногоон дөлний урвал явагдана. А энэ нь болохоор борыг таньж байгаа нэгэн арга юм аа. За, энийг урвалыг явуулахад бидэнд нунтаг, цагаан борын хүчил хэрэг болно. А хоёрдугаар болохоор этанол спирт хэрэг болно. Тэгээд энэ халагч хэрэг болж байгаа. За, тэгээд борынхоо хүчил дээр этанол спиртээ нэмээд халагчин дээрээ нэлээн сайн хутгаад буцалтал нь халааж өгнө. А энд болохоор уусмал бүрэн задраад буцлаад хийн төлөвч шилж байна. За, яг энэ буцалж байх явцад нь галын дөл өгснөөрөө энэ борын ногоон дүлний урвалын явагдаж байгааг бол болно. А энэ ногоон дүлний урвалаар энэхүү уусмалд бор байгааг бол сэтгэж байгаа юм аа. За, ингээд ногоон дүл гарч байна. За, баярлалаа.